Sana konuşuyorsun şu Багштай галгаад гэдэг. За манай сургалтын талаар бас сэтгэлдээ бичүүлж үлдээхгүй юу? Шууд. За манай сургалтын талаар бас Caritas Mongolia-гийн хамт олноос сэтгэлдээ хэлэхгүй юу? Хинч хэлж болно, хүссэн хэлж болно. За манай сургалтын гол онцлог болохоор оролцоо буюу хүмүүсээр өөрсдөр нь бодуулах, багаараа ямар нэгэн тийм дүгнэлтэнд хүрэх, хүн болгоны бодол санааг оруулах зорилготой байдаг. Бид нар бол өөрсдөө одоо заавал бүгдийг бид нар мэддэг байх шаардлагагүй. Та нарт ч гэсэн биднээс илүү мэдлэг туршлагууд байж байгаа. Энэ бүхний хооронд нь уялдуулж хамтын ийм мэдлэг үүсгэх одоо тийм технологиор аргачлалаар явуулдаг. Тэгээд техник нь болохоор маш их тийм хүн болгоныг дор бүрний дандаа бодуулсан тийм харахад ийм хөдөлгөөнтэй динамик мөртлөө маш их юм бодлогоширсан хүн болгоны дотор нь бодол давтуулсан тийм онцлогтой ийм сургалт байдаг байгаа. За тэгээд манай сургалтын талаар сэтгэлээ өөрсөндөө төрсөн ямар одоо сэтгэл төрсөн тэр талаас бас хуваалцсан. За Caritas Mongolia сургалт бол өнөөдөр ямар ч гэсэн Caritas Mongolia байгууллагын ажилчдын бас сэтгэлийн үгийг нээж чадлаа, сэтгэлийн нээж чадлаа, чин сэтгэлээс нь байлгах чадлаа танаа хамт олон баярлалаа. Тэгэхээ санал авна. За За өнөөдөр энэ сургалтыг авснаар Монгол хүн болж ирснөөрөө Монголынхаа бас их мундаг хүмүүсийг одоо танай байгууллагад дамжуулан мэдэж авсан тэгээд бахарх сэтгэл төржүүлээ. Одоо бид нар бас ийм их бахарх төвхтэй ийм мундаг чадaltaй потенциалтай хүмүүсийн үйлчлэл юм аа. Тэр учраас бид нар чаднаа. Бид нар мундаг юм аа гэдэг өнөөдөр хүмүүс та бүхэн сануулж өгсөн баярлалаа. За маш их баярлалаа. Тэгээ энэ хамт олон олон бид хамт олон олон хэлжсэн бас өөрсдийнхөө бас дутагдaltaй талаа өөрсдөө таньж нэг тал дээр бас дутагдaltaй ажилласан байдгийг бас гаргаж ирсэн баярлж байна. Багч гэсэн бас өөрсдөө илүү танд мэдэх арга технологид суралцлаа. За маш их баярлалаа. Та бүхний цаашдын ажилд 2016 оны болон 2000 манай ойчин 30 онд болно тийм ээ. 30 он хүртэл өөрсдийнхөө энэ бичсэн зорилго өөрсдийнх нь тодорхойлсон зорилтуудаас заазалж өлгөөд тийм ээ. Өглөө бүр түүнийгээ санаж өглөө бүр түндээс урам зориг авч илүү их одоо нийгмийг сайн саган болгох, хүмүүсийн амьдрал аз жаргал бэлгэлэх энэ үйлс чинь өндрөөс өндөр хамгийн их одоо үндэстэн баг гэж хэлж байгаа тийм ээ. Үндэстнээ нэг баг болгосон хэмжээнд очтол нь тийм их одоо амжилт. За энэ дэр харагдаж байгаа одоо манай сургалтын нэг үгээр илэрхийлэх юм бэл бид нар бол яг энэ үндэстэн гэдгээрээ нэг нэгнийгээ дэм тус өгж тийм ээ. Та нар ч гэсэн нийгэмд үйлс хийж гэнэ гэдэг маань бас л үндэстэн баг гэдэг сэтгэлгээгээр л явж гэнэ гэсэн үг. Тэгээ Монгол үндэстэн үргэлж одоо өөрсдийнхөө энэ давуу тал дээр тулгуурлаж тийм ээ дэлхийд гайх давтагдчихгүй тэр сайхан одоо өв соёл тэр сайхан бүтээгдэхүүн үйлчлэгээр дэлхийд ингэж гаргаж ирэхэд та бүхний бас хувь нэмэр их байгаа шүү. Тэгээд өндрөөс өндөр амжилт хүсье. За ингээд За одоо ганцхан удаа манай багийн нэр Caritas Монгол. манай багийн ура Нэртэй ирэх хандаа